нэг гол анхаарах асуудал бол одоо нийгэмд хамгийн ихээр яригддаг байгаа улсын хурлын гишүүний хариуцлагын асуудал, ёс зүйн асуудал. Энэ дээр одоо энэ 4 жилд маш их асуудал гарсан. Тэгээд ерөөсөө улсын хурлын гишүүд бол өнөөгийн байдлаар маш их нэр хүндгүй байгаа даа нийгэмд. Одоо бүгдээрээ ёс суртахуунгүй мэт, бүгдээрээ одоо бараг гэмт хэрэгтнүүд мэт одоо ингэж яригдж байгаа. Тэгэхээр энэ одоо бас энэ өмнөх одоо 30 жилийн туршид улсын хурлаар ажиллаж байсан хүмүүс маань одоо ямар асуудалд холбогдож байсан, ямар ёс суртахууны үйлдэлүүд гаргаж байсан. Энэ 4 жил ч гэсэн одоо төрүүчээсээ олон асуудалд одоо улсын хурлын гишүүд холбогдож байгаатай холбоотой. Тэгэхээр улсын хурлын гишүүн хүн гэж ер нь сонгогдохоосоо эхлээд улсын хурлын гишүүн болсон хойноо ч гэсэн ёс суртахууны одоо ямар өндөр шалгууртай байх хэвээр юм бэ? За энд орсон гишүүд гэсэн харж байхад бол энэ 4 жилийн хугацаанд бас янз янзын зан авир гаргадаг, бүлэглэл үүсгэдэг. За нёгийгэ гутаан дарамжлах үйл ажиллагааг зохион байгуулдаг, захиалга өгдөг. Ийм одоо асуудлууд их өргөн байх юм а улсын хурл дотор. Тэг энэ одоо ямар энэ чуг нь улсын хурлын гишүүн хүн чинь тангараг өргөөд би сонгогдсон тойргийнхаа эрх ашиг, ард түмэн эх орныхаа эрх ашигийг нэгд тавиад ард иргэдийнхээ одоо энэ хөгжил дэвшил, улс орныхаа хөгжил дэвшлийн төлөө ёстой энэ цаг хугацааг алдалгүй хурдтайгаар ажиллах хэрэгтэй. Ийм л хүмүүс энд орж ирдэг байх. Тэгтэл одоо энэ бүхэл одоо нийгэмд гарч байгаа энэ зөрчлүүдийн бараг үндэслэл нь зарим одоо энэ гишүүдтэй холбоотой байх юм. Тэгэхээр ийм гишүүдийг одоо ийм захисгүй үйлдэл гаргавал ялангуяа нэгийнхээ эсрэг юм бүлгэлсэн үйлдэлүүд хийвэл одоо гутаан дарамжлах үйлдэлүүдийг хэвлэл мэдээлэлээр захиалга өгөж хийлгээд байвал одоо сүүлийн үед ихээхэн гарах болсон. Ийм байвал энэ гишүүдийг ер нь яах ёстой вэ? Тэгээ ер нь миний бодлоор бол улсын их хурлын гишүүдийг сонгохдоо бас манай ард түмэн их анхаарч сонгож аямар байна. Таван төвөргөнд хуурдахгүй, ариг тарсанд хуурдахгүй. Энэ сонгож байгаа гишүүнийхээ одоо ёс суртахуун, ажил хөдөлмөрийн туршлага, хүний мөн чанараас нь ахуулаад, удам угсараас нь ахуулаад улсын их хурлын гишүүн гэж наазахын нэг 10 жил наазахна. За цаашдад одоо нэлээд олон жил ажил хөдөлмөрт энэ талбарт одоо туршлагдсан, чанагдсан. Амьдралд хөлөө одоо бат цогсон ийм хүмүүс олж ирэхгүй бол энд орж ирэхээр одоо янз янзын байдалтай одоо зөрчлүүд гарах нь ажиллагдаад байх юм аа. Тэгээ одоо шинэ гишүүний хувьд бол энийг нэлээд ажиглаж харлаа. Тэгэхээр энд хамгийн их анхаарах юм энэ хуулийн дээр улсын их хурлын гишүүн хүн гэж ямар хүн байх юм? Тэр хүн ямар чадвартай, ямар туршлагатай, ямар ёс зүйтэй хүн байх юм? А тэрийг сонгож байгаа ард түмэн ч гэсэн энэ дээр маш их бодлоготой 7 хэмжээд 1 огтл гэдэг шиг гишүүнээ яг л хүний төлөө, нийгмийн төлөө ажилдаг сэтгэл зөрөгтэй хүмүүсийг сонгох хэрэгтэй юм шиг санагдаж байна. За сонгогдоод ороод ирлээ, шалгарлаа. За таалагдлаа, ард түмний одоо таалыг хүлээгээд сонгогдоод ороод ирсэн гишүүд дотор ч гэсэн өнөөдөр ийм ёс зүйн асуудлууд их байгаа учраас энтэй холбогдсон одоо нэлээд том бүлэг байх хэрэгтэй, байх хэрэгтэй гэж бодож байгаа. Тэгээ энэхүү одоо ёс суртахууны асуудал, улсын их хурлын гишүүдийн туршлага, мэдлэг, төлөвшлэхийн асуудал дээр энэ хувьд ямар агц гаргасан бэ гэдэг асуудал. Дэмцэгч асуулт нар. За гарамжуу гишүү мас чухал асуудал хөндөж байна бас. Ер нь бас бие засаад гэрээ зас, гэрээ засаад төрөө зас гэсэн эртний одоос мэрэгдэн үг байдаг. Яг үүнтэй адилхан гэрээ засцсан, бие засцсан төрийнхөө төлөө хоёргүй сэтгэлээр зүтгэх ийм одоо чадалтай, ухамсартай, ёс зүйтэй, боловсралтай, мэдлэгтэй, туршлагатай болцсон улсууд Монгол улсын одоо энэ төрийн эрх барих дээд байгууллага их хурлын гишүүнээр сонгогддог байвал уул нас зүгээр юм шиг байгаа. А гэтэл Монгол улсын үндсэн хуулинд 25 нас хүрсэн Монгол улсын иргэн сонгогдох эрхээ чөлөөтэй эдлэнэ, эрхтэй гэж заасан. А тийм болохоор одоо юу гэдэг нь заавал туршлагатай байх ёстой, мэдлэгтэй байх ёстой, бие зассан байх ёстой, гэрээ зассан байх ёстой гэд шалгуур шаардлага тавиад ах тавих юм бол үндсэн хуулиар одоо хүний сонгогдох эрхийг зөрчих асуудал болж байгаа учраас Улсын хурлын тухай хууль болон одоо бус хуулиар ийм их хурлын гишүүнд тавигдах шаардлага гэдгийг бол тавих асуудал жоохон хүнд болж байгаа юм аа. За сонгуулийн тухай хуулийн дээр бид нар бол бас авилга албан тушаалын гэмтрэлт холбогдсон бол за тодорхой одоо юу гэдгийг асуудалтай болвол ингээд тодорхой шаардлагуудаа хязгаарласан зохицуулт байгаа. За улсын хурлын тухай хуулийн дээр бол бид оруулж ирэхдээ улсын хурлын гишүүний одоо улсын хурлын тухай хуулийн 43 дугаар зүйл дээр гишүүнд хориглох үйл ажиллагаа. А энэ дээр одоо тодорхой заалтууд оруулж ирсэн. А үүгээр одоо юу гэдэг нь бусдыг гүтгэх, гутаах, доромжлох, одоо ашиг сонирхлын зөрчил давтах иймэрхүү асуудлуудыг одоо улсын хурлын тухай хуулиар болон одоо улсын хурлын чуулганы улсын хурлын тухай хуулийг дагаж гарах чуулганы хурлын дэгийн тухай хуулиар зохицуулахаар
зохицуултууд байгаа. Урд өмнө бол иймэрхүү асуудлууд бас зохицуулсан зохицуултууд байсан. Улсын хурлын 904 ёсцун журам, улсын хурлын гишүүний одоо 904 гэсэн одоо ийм нэг дүрмтэй журамтай үүнийг одоо 900 дэд төрөө бас хэрэгжүүлж ажилладаг ийм байгаа. Тэгэхээр улсын хурлын тухай хууль батлагдаад энийг хэлэлцэх явцад улсын хурлын чуулганы хуралдаанд нэгэн тухай 7 оноос бид нар хэлэлцэн. Ингээд хамтдаа хэлэлцээд батлсны дараа бол нэгэн хууль болон дараад нь гарах одоо 900 журам, 904-ндээ бол бас сая одоо гарамж өгшний хөндөж байгаа асуудлуудыг оруулж өгнө. За ер нь бол улсын хурлын гишүүнээ сонгогдоод юу хийх вэ, яадаг вэ гэдгийг бас мэддэг байж орж ирмээр байгаа. Тэгэхээр үүнтэй холбоотойгоор урд нь бол тодорхой юу гэдэг, улсын хурлын гишүүнээ сонгогдох гол хүмүүс одоо юу гэдэг өрсөлдөөлөдөг, нэр дэвшээлдэг. Тэгээд сонгож орж исэн нь би ямар үүрэгтэй, ямар ихтэй, ямар одоо бодлого зорилгын төлөө яаж ажиллах ёстой тангарагаас уншдаг боловч сүүлдээ бас нэг сайн ойлгохгүй асуудал бас гардаг. Үүнтэй холбоотойгоор Монгол улсын их хурлын стратеги төлөвлөгөө бид нар баталсан. Монгол улсын их хурл бол ийм зорилготой, ийм одоо эрхэм зорилготой, ийм алсын хараатай, ийм одоо зорилго зорилт тавьж, ийм зарчим баримтлаж ажиллана гэдэг одоо тийм улсын их хурлын стратеги төлөвлөгөөг өнгөрсөн жил бид нар баталсан байгаа. Энэ стратеги төлөвлөгөөндөр үндсэндээ бол их хурлын гишүүн хүн Монгол улсын их хурл ямар үүрэгтэй зорилготой ажиллаж байгааг маш тодорхой олгож өгсөн. Цааш цааш одоо сонгогдох гишүүд бол үндсэндээ улсын их хурлын одоо энэ стратеги төлөвлөгөө харахад бол үндэс өөрсдийнхөө хийх ажлаа юу хийж болох, яаж хийж болох, ямар зарчим барьж ажиллах нь одоо тодорхой болно. За мөн за ингээд хариулт дуусгая да. За Ловгийн Мөнхбаатар гишүүн асуулсан.